Сайн мэцгааны үзэгчдээ Дэлхий Дахинд тойм хөтөлбөрийнхөө энэ удаагийн дугаараар бид бүгд найрамд хятад улсуулан Америкийн нэгдсэн улсын хооронд өрнөж байгаа дипломат маргааныг тойрсон сэдвийг онцолж байна. Энэ сэдвээр ярилцахаар бид Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн багш доктор П.Мягмардоржийг студид тавиад байна. Бидний урилгыг хүлээн авсан танд баярлалаа. Хүрсэнд баярлалаа. За яг өнөөдөр бол олон улсын харилцаанд хамгийн их анхаарал татж байгаа сэдэв бол Хятад Америкийн хооронд өрнөж байгаа дипломат маргаан худалдааны зөрчлийн энэ асуудал байгаа тийм ээ. Тэгэхээр COVID-19 цар тахалтай холбогдоод ер нь олон улсын геополитикийн нөхцөл байдалтайгаа уялдаад бас өнөөдөр энэ хоёр том гүрний харилцаа бас нэлээд зөрчилтэй болж ирж байна. Үүний гол учир шалтгаан нь юунаас ихтэй юм бэ? Хятад Америкийн дипломат маргаан ер нь нийгмийн эдийн засгийн олон салбар дээр үүсэж байгаа Америк Хятад хоёрын хоорондын энэ маргаан гэдэг зүйл бол яг өнөөдөр COVID-19-с болоод үүссэн юм биш л дээ. Энэ бол нэлээд түүхэн улбаатай юм байна. Тэгэхээр ер нь том зургаар нь харах юм бол олон улсын харилцааны системд бол хүйтэн дайны дараа Америкийн нэгдсэн улс ноёрхох байр суурьтай байж ирсэн. Тэгээд энэ Америкийн нэгдсэн улсын ноёрхол 2001 оны 9 сарын 11-ний үйл явдлын дараа 2008 оны санхүү эдийн засгийн хямралын дараа ч бас эхлээд ер нь бол саарж эхэлсэн, буурж эхэлсэн. Энд гол өрсөлдөгч бол мэдээж бүгд найрамдах Хятад ард улс болж гарч ирсэн. 2008 оны санхүүгийн хямралын дараа бүгд найрамдах Хятад ард улсын эдийн засаг 6.8% өссөн нь бол тухайн үед байгаагүй дэлхийд ер нь хамгийн том өсөлтийг харуулж байна. Тэгээд энэ 2012 оноос хойш Си Цзиньпин дарга Хятадын удирдлагад гарч ирснээр Хятадын стратегийг цоо шинээр тодорхойлсон. Хятадын стратеги дотор нэг том стратеги орж ирсэн бол бүс баа зам. Энэ бол цэвэр геополитикийн стратеги гэж ер нь бол барууны судлаачид үздэг. Тэгээд энийг тогтоон барих энэ Хятадын хүч хэрэгжилт энэ системийн хувьд хүчний тэнцвэр Аз руу эргэж байгаа, Хятад руу эргэж байгаа энэ хүч хэрэгжилтийг тогтоон барихын тулд Америкийн нэгдсэн улс Трампын засгийн газраас айлангуяа эхлээд тодорхой бодлогуудыг хэрэгжүүлж эхэлсний нэг нь бол энэ тарифын дайн гэж нэрлэдэг худалдааны дайн. Тэгээ энэ тарифын дайны үр дүнд Америкийн нэгдсэн улс Хятадын 360 тэрбум долларын бараа бүтээгдэхүүнүүд дээр 3-аас 20% өсөлт тарифыг өсгсөн. Хариуд нь бүгд найрамдах Хятад улсын засгийн газраас Америкийн нэгдсэн улсаас Хятад руу экспортлогч байгаа 110 сая долларын бараа бүтээгдэхүүнд энэ гол төлөв хүнсний болоод газар тариалан хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүнүүд дээр 17.5% тариф тогтоосон. Тарифын дайн хэмээх энэ худалдааны томоохон дайн бол өрнөд явсан. Үүний зэрэгцээ технологийн 5G технологи, дата эзэмшилт, үүлэн технологи, химэл оюун ухааны энэ салбарт бол Америкийн нэгдсэн улс өөрийгөө 2000 он гарсаар дэлхийд бол тэргүүлэх байр суурьтай байсан боловч энэ байр суурь дээр нь гол өрсөлдөгч бол Хятад болж гарч ирсэн. Тэгэхээр энэ эдийн засгийн, технологийн, дээр нь геополитикийн гэх мэт маш олон салбарууд энэ Аз нухан далайн бүс нутагт энэ дотор Америкийн сүүлийн үед тодорхойлоод байгаа нухан далайн эндхийн бүс нутагт гол өрсөлдөгч бол Хятад гарч ирсэн. Энийг зохион барих, тогтоон барих стратеги бол Америкийн нэгдсэн улс Трампын засгийн газраас боловсруулж энийг нэлээд эрчимтэй хэрэгжүүлж тэрийгээ нэлээд тийм тулах маягтай явж ирсний нэг нь бол тарифын энэ худалдааны дайн. Энэ нь бол өнөөдөр COVID-19-с өргөжөөд бие бинийгээ энэ ухаанд эхэлсэн коронавирусын хямралыг бол Хятадудаас гаралтай энэний хариуцлагыг бүгд найрамдах Хятад тус хүлээх ёстой гэсэн дипломат маргаан өргөжөөд явж байна л да. Америк болоод Америкийн холбоотон өрнөдийн зарим улс орнууд бол Америктэй яг нэг ижил байр суурьтай байна л да. Энэ ууханы вирусны уг гарлыг тогтоох ёстой. Олон улсад тахал болон тараасан энэ хариуцлагыг Хятад үүрэх ёстой гэдэг ийм асуудлыг гаргаж ирж байна. Энэ нь эргээд өнөөдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төвшөнд яригдж байна, тийм ээ. Сая Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын цахим хурал боллоо. Үүн дээр ер нь энэ асуудлыг хаашин шийдэхээр ярилцчихв. Тэгэхээр түрүүний ярианд харихад 1 сарын 15-нд Хятадын төрийн зөвлөлийн орлогч Америкийн нэгдсэн улстай нэгдэх чат буюу худалдааны тарифыг саарвалж болох тарифууд харилцан буулгах ийм үйл явцад гар үсэг зурсан. Нэгдэх чат, хоёр дахь чат нь өнөөдөр коронавирусээс болоод ингээд цусан байдалд орчод байна. Яг үүнтэй зөвхөсөд 1 сарын 15-нд Америкийн нэгдсэн улсад анхны тохиолдолд Сиэтл хотод бүртгэгдсэн байдаг энэ коронавирус. Тэгэд энэ ухаанд эхэлсэн өнөөдөр дэлхийн хэмжээний 218 бүс улс орон нутагт цар тахлын хэмжээнд хүрчээд байгаа энэ вирусын энэ гамшиг, энийг дагсан эдийн засгийн хямрал, энийг дагсан даяаршлын энэ зогсонгошилт байдал Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа болоод түүний барууны хам сатнууд Хятадыг буруутгах байгаа л да. Тэгээ Хятадыг буруутгах үндслэл бол бас оргууч зүйл биш юм шиг байгаа. Яагаад тэгэхээр 11 сард эхэлсэн энэ вирусын анхны тохиолдлуудыг бол ухааны эмчнэр бол Хятадын
Бээжингийн удирдлагаас бол нуусан гэсэн ийм мэдээлэлүүд бол яваад байгаа. Ухааны эмчнэр энийг бол амьтнаас амьтанд халдаг болохоос биш, амьтнаас хүнд халдаг вирус биш, өөрөөр хэлбэл хүнээс хүнд халдах вирус биш гэж ихний үзэж байсан. Энэ талаар ч гэсэн сүүлд хятадын ерөнхий вирусологч Жун Наншэн гэж эрдэмтэн бол хүлээн зөвшөөрсөн. Ер нь бол бид нар энийг эхлээд одоо коронавирусыг ийм айхтар зардахлын хэмжээнд хүрчнэ гэж тооцоогүй. Энэ бол ялж арахгүй ухааны эмчнэрийн болоод тухайн одоо вирус судлаачдын зарим нэг хүмүүсийн алдаа болгоосаа гэдгийг хүлээн зөвшөөрж байгаа. Тэгээ Америкийн нэгдсэн улс бүгд найрамдах хятад улсыг энэ буруушааж байгаа явдал бол өнөөдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын саяны 17 оноос 19-ны хооронд болсон цахим ерөнхий чуулган дээр томоохон асуудал үүсгэлээ. Яг энэ хурлын үед 18-нд Дональд Трамп Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүн Тедрос Гебрейесуст 4 хуудас нээлттэй загтлыг хүлээлгэсэн. Тэр загтлын гол агуулга нь бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо байгууллагыг яаралтай шинжлэх. Гэхдээ яг яаж шинжлэх гэдэг бол аргумент тэнд байхгүй. Тэн дээр ерөөсөө ухааны тэр загтлын эхний хоёр нүр бол ухаанд үүссэн вирус хэрхэн цаашаа цардахлын хэмжээнд явсан талаар бүх бурууг бол хятадын засгийн газарт хятад дайлгын хятадын коммунист намд тогсон ийм буруушаасан одоо загтал байсан л да. Энэ дээр бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий чуулганы төсгөлийн хэвлэл мэдээллийн хурал дээр Тедрос Гебрейесус энэ талаар сэтгүүлчдийн асуултанд бол ерөнхийдөө дипломат хариулт өгсөн. Тодорхой хариултууд бол өгөөгүй. Иймэрхүү төвшөнд хүрсэн байгаад байгаа. Өнөөдрийн байдлаар. Хятадаас одоо тэгээ хариуцлага гэхээр яг юу нэгж байгаа? Хятадаас хариуцлага гэдэг нь өөрөөр хэлбэл хурцгтэр Америкийн нэгдсэн улсын төрийн нэрмжгийн дарга Майк Помпе өөрийнхөө одоо хэвлэл мэдээллийнхэн тавуулсан юм дээр бол өнөөдөр энэ цардахлын хэмжээ бол 5 сая гаруй хүний 5 сая гаруй хүнд алдаад 300 мянган хүний амь насыг авч чадаад дээр нь дэлхийн эдийн засгийн маш том хохирол үүссэн байгаа. Энэ хариуцлагыг бол бүгд найрамдах хятад тус хүлээх ёстой. Бүгд найрамдах хятад ард улс энэ хариуцлагыг одоо санхүү болоод эдийн засгийн талаар бүх талаар ер нь бол хариуцлагыг бурууга хүлээн зөвшөөрөл гэсэн дипломат байр суурийг тулгаад байгаа. Тэгэхээр бүгд найрамдах хятад ард улсын хувьд өнөөдөр өчигдрөөс бүгд бүхтийн ардын төлөөлөгчдийн хурал эхэлж байна. Тэгээ энэ дэр мэдээж хурлын төлөвлөгөөнд нэлээд олон асуудлууд багч байгааг нэг нь бол энэ коронавирусын үр дагаврыг яалтаа бууруулах. Энэ дээр бол хятадын засгийн газар албаны хүмүүс бол мэдээж яаран одоо буруутай байдлыг бол хүлээн зөвшөөрөхгүй. Бурууг бол бүх талуудад л тохиж чинь бүр 2 сарын үед Америкийн нэгдсэн улсын Тэнгисийн цэргийн одоо онгоцноос хүртэл энэ вирус халтсан гэсэн хүртэл байр суурийг илэрхийлж ирсэн шүү дээ. Энэ дипломат маргаан дээр дахиад бас хятадыг оруулж ирж байна л да. Энэ нь юу гэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хятад төвтэй ажиллаад байна гэж. Америк болоод бас өрөндийн орнууд ингэж буруутгаж байгаа. Тэгэхээр энд яг ямар үйл явц өрнөд байна? Үнэхээр хятад төвтэй гэдэг нь ямар утгатай юм? Нэг талаас Америкийн нэгдсэн улс тэргүүтээ барууны улсуудын Дэлхийн эрүүл мэндийн байгууллагыг хятад төвтэй, хятадын хүүхэлтэй энэ гэж нэрлэдэг байгаа нь бас оргүй зүйлч биш юм шүү. Яагаад тэгэхээр 2017 оны Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерхий захирлын сонгуульд Этиопийн одоо гадаад хэргийн сайд тухайд хуучнаар эрүүл мэндийн сайдаар ажиллаж байсан Тедрос Гебрейесус сонгогдсон байдаг. Энэ сонгогдсны дараахан 17-18 оны үед барууны хөвлүүд дээр бол Тедрос Гебрейесус бол хятадын дипломатуудын лоббигоор гарч ирсэн. Хятадыг баримтлагч ийм одоо ерхий захирлаа гэдэг мэдээллүүд хийжсэн байт. Тэгэхээр энэ юутай холбоотой ийм асуудал үүсээд байна вэхээр ухаанд үүссэн коронавирусын цар тахлын ихэнх үеийн одоо зөвлөмжүүдийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага гаргахдаа хятадаас их сурвалж авч хятадын эмчнэр вирусологчдын өгж байгаа мэдээлэлээр тулгуурлаж дэлхийн нийтэд цацсан гэсэн ийм байр суурийг Америкийн нэгдсэн улс тэргүүтээ барууныхан одоо мэдэгдээд байна. Дээр нь 1 сарын сүүлчээр барууны улсууд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын оролцоотойгоор хятад дайлгын ухаанд очиж вирусын одоо судал дээр хараат бас шинжээчдийг явуулах хүсэлтийг хятадын засгийн газар тавьсан бол хятадууд энэ тал дээр бол эсрэг байр суурьтай байсан. Өнөөдрийн хүртэл ухааны одоо нөхцөл байдал яаж иргэсэн, яаж эхэлсэн талаар зөвхөн хятадын их сурвалжаас л авч шүү дээ. Хятадын их сурвалжаас Дэлхийн эрүүл мэндийн байгууллага аваад байна. Энэ нь ерөөсөө хятад бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагыг удирдах байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага маань өөрөө өнөөдөр хятадын одоо юм байр суурийг илэрхийлэгч байгууллага болчиход байна гэдэг л одоо шүүмжлэлийг барууныхан өрнүүлээд байна. Нэг талаараа бас зөв юм шиг. Нэг талаас нь зөв юм шиг. Нөгөө талаас нь аваад үзэх юм бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хятадын одоо хятад эхэлсэн вирусны дараачаар 1 сарын 30-нд бол дэлхийн нийтийн онц байдал зарласан. Тэгээд дэлхийн нийтийн онц байдал зарлахтаа зэрэгцээд хүмүүсийг одоо
маск зүүх тухай өдөрдмжийг өгж ирсэн, олон улсын нислэгүүдийг одоо тодорхой үе шаттайгаар бууруулах тухай өдөрдмжийг өгж ирсэн. Гэтэл Америк нэгдсэн улс тэргүүтээ барууны улс, айлгой Америк нэгдсэн улс Трампын засаг харгал энийг бол үгүйсгэсэн 1 сар, 2 сар, 3 сарын ихэнх хүртэл Трампын байр суурь энэ зөвхөн ханиад эндээс айгаад ах юм байхгүй тийм ээ. Энээс болж бид нар одоо би бол одоо маск зүүхгүй, одоо ч маск зүүхгүй гэдэг байр суурин дээр байжлаа. Тэгэхээр энд ерөөсөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай асуудал байна уу? Эсвэл хятад Америкийн хооронд дэлхийн институцүүд болоод дэлхийн олон улсын байгууллагууд дээр нөлөөгөө тогтоох гэсэн геополитикийн томоохон тэмцэл нь энэ дипломат байдлаар илрээд байна уу гэдгийг харж дүгнэх ёстой юм шиг. Зүгээр миний бодлоор бол энэ бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагад асуудал байхаа гэхээс илүү хятадын одоо өсөн тэлэлт Америк нэгдсэн улсын дэлхийн ойрхлын SARS энэ хоёр дээр л энэ процесс яваад байна, үйл явц яваад байна л гэж харж байна. Нэг талдаа бас санхүүжилт хандивын нөлөө бас байгаад байгаа шиг байна тийм ээ. Хятад Америк хоёрын дэлхийн эрүүл мэндийн байгууллагад оруулдаг санхүүжилт болоод хандив бол асар их ялгаатай юм л шүү. Тий. Тэгэхээр ер нь нэг юм баг 20 дугаар зуунд Wilsonизм гэж нэг юм бодлого, институционализм ч гэж нэрлэдэг байгаа барууны либерал бодлого. Өөрөөр хэлбэл дэлхийн олон улсын аюулгүй байдал бол олон улсын хамтын нийгэмлэгийн хүрээнд хангах ёстой. Тэрийг олон улсын хамтын ажиллагааны механизмуудаар гүйцэтгүүлэх ёстой. Тэрний нэг нь анхных нь үндэснүүдийн холбоо байгуулагдсан. Дараа нэгдсэн улсны байгууллага байгуулагдсан. Дандаа энэ бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчдийн санаачлагаар бий болсон. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага ч гэсэн барууны буюу Америкийн одоо Вашингтоны консенсус гэж нэрлэдэг байгаа тэр хүрээнд бий болсон ийм юм шүү дээ. Тэгэд энэ талаас Америкийн нэгдсэн улс бол энэ олон улсын байгууллагад айлгой нэгдсэн үндэсний байгууллага, түүний системийн болон төрөлцсөн байгууллагуудын одоо үйл ажиллагааны ерөнхий зардлын 15-аас 30% хүртэлхийг бол дангаараа гаргаж явдаг. Энэ мэдээж энэгээрээ дамжуулж өөрийнхөө бодлогыг ч бас хэрэгжүүлдэг нь нууц биш. Гэтэл өнөөдөр Америкийн нэгдсэн улс яг өнөөдөр одоо өнгөрсөн 18-19 оны байдлаар $830 сая дэлхийн эрүүл мэндийн байгууллагад татвар болоод хандив хэлбэрээр өгсөн байгаа. Хятадх бол энэс бол даруй бараг 13 дахин бага явж байгаа. Гэтэл энэ хандив мөнгийг өгөөд байхад дэлхийн эрүүл мэндийн байгууллага хятад төвтэй хятад үйлчлээд ажиллаад байгаа нь Америкчуудын ерөөсөө маш их бухимдлуудыг бас хөргөж явах шиг байна л да. За энэ коронавирус дээрээс нь дэлхийн эрүүл мэндийн байгууллага худалдааны маргаан гих мэт энэ олон асуудал дээр дахиад сүүлийн үед бол Америк нэгдсэн улсын зүгээс Тайваны асуудлыг, Хонконгийн асуудлыг маш хүчтэй ингэ сөргүүлж гаргаж ирж байна л да. Энэ нь бас Хятад Америк хоёрын харилцааг ойрын хугацаанд ер нь эргээд сайжрах төлөвд ер нь эргэлзээтэй юм нөхцөл байдлыг үүсгэж байна гэж олон улсын хувьд бас харж байгаа шиг байна. Тэгэхээр энэ хоёрыг бас тусад нь баг зэрэг тавч ярих нь зүйтэй байх. Эхлээд Тайваны одоо асуудал ялангуяа тэр Тайванд дахиад зэвсэг худалдаалах гэрээ байгуулчих шиг боллоо тийм ээ. Тийм тэгэхээр нөгөө Хятад Америк нэгдсэн улс хоорондын хүчний тэнцвэрийн төлөөх, хүчний нөлөөний төлөөх тэмцэл худалдааны болоод тарифын дайнаар ихэлсэн бол коронавирус бүр нэрвээс болчих шиг боллоо л да. Тэг яг энэ процесстэй зэрэгцээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо хуралдааны үед буюу 5 сарын 20-нд Тайваны Арслан намын тэргүүлэгч Цай Инвэн хоёр дахь удаагийн сонгуульд ялт байгуулснаар энэ их газрын хятадуудынхны бол хамгийн одоо өөрсдийнх нь Тайванд хэрэгжүүлж байгаа бодлогын эсрэг бодлого явуулдаг Америк талыг баримтлагчийн ерөнхийлөгчүүд. Тэгээд энэ Тайваны засгийн газар Тайваны ерөнхийлөгчийн сонгуул 2017 онд Цай Инвэн ялж гарч ирсний дараа ч 16 онд ялж ирсний дараа дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Тайван ажиглагчийн статусаа алдсан шүү дээ. Тэгэхээр их газрын хятад Бээжингийн засгийн газар бол Цай Инвэнийг ерөнхийлөгчөөр сонгогсны дараачаас эхлээд ер нь Тайваныг шахах, Тайваныг Америк нэгдсэн улсын гар хөл болж байна. Тайван бол уг нь бол газар нутгийн хувьд салшгүй нэг хэсэг мөн 1972 оны Шанхай декларацаар Тайван бол хятадын нэг хэсэг мөн гэдгийг Америк нэгдсэн улс хүлээн зөвшөөрсөн. Гэтэл ийм байтал Тайванд нөлөөлж байгаа энэ Америк нэгдсэн улсын байр суурь нь бол зөвхөн биднийг ганцаард болох гэсэн. Ер нь бол зөв бус үйлдэл өөрөөр нэг хятадын бодлогыг одоо маш бүдүүлгээр зөрчиж байгаа юм зүйл гэж үзээд. Тэгээ яг энэтэй зэрэгцээд Америк нэгдсэн улс 2019 онд 3 удаа зэвсгийн худалдаа хийсэн. Дээр нь 2022 оны сая 5 сард шумагч онгоцны торпедо буюу одоо пуужингуудыг Тайванд нийлүүлэх болсон. Өнгөрсөн жил танк 110 шиг одоо Америкийн танкийг энэ жил пуужингийн одоо нийлүүлэлтийг хийсэн нь бол ерөөсөө цэвэр хятадын дотоод асуудалд орж ийнэ гэж энэ яг л нөгөө л нэг хятад Америкийн нэгдсэн улсын хоорондох дипломат маргааны нэрмээс л болж байна. Нэг талаас Америк хятадыг тогтоон барих, түүний бүс нутгийг дотоод асуудлыг дэврэх. Түүний нэг нь Хонконг байна. Хонконгд бол 2018 оноос эхэлсэн шүртэй жагсаал
2019 онд эхэлсэн арчлыг дэмжигчдийн чагсаал, Бээжингийн бодлогыг дэмжсэн чагсаал, 1 сард эхэлсэн вирусны асуудлаас болоод хэсэг намжаад байсан бол сая 4 сар дахиад ер нь чагсаал цуглаанууд нэлээд идэвхжиж эхэлсэн. Гэтэл сая энэ бүгдийн ардын хурлаас Хонконгийн аюулгүй байдлын хуулигч худлыг батлах тогтоолд явж байгаа шиг байна. Энэ нь бол Хонконгийн одоо арчлыг дэмжигчдийн бол нэлээд их ухамдлыг төрүүлж байгаа шиг байна л да. Ингэснээр Хонконг 47 он хүртэлх Хонконгийн статус нэлээд наан өөрчлөгдөж, Хонконг бол цэвэр Бээжингийн одоо бодлогод бол 100% хамрахаар болж байгаа шиг байна. Тэгэхээр энэ бүх байдал нь Тайваны, Хонконгийн, магадгүй Шинжао-угарын гэх мэт асуудлууд явандаа хятадыг тойрсон энэ жижиг бүс нутгийн дотоод гэж нэрлэгдэж байгаа асуудлуудыг Америкийн нэгдсэн улс бол дэврэх тал дээр л явж байгаа шүү. Энэ хятадыг ганцаардуулах, хятадыг сургуулах, хятадыг одоо хүчийн сааруулах ийм л бодлого яваад байгаа шүү л да. Хятадын хоёр чуулганы эхэнд Хятадын дарга Ши Жинпин төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Куцян нарын байр сууринд одоо яг энэ Хятад Тайваны асуудал дээр Америк руу чиглэсэн ямар байр суурь хэлв? Яг тодорхой тийм одоо Си Цзиньпиний үг, одоо Ли Куцяны үгийг ингээд харах юм бол тодорхой яг Тайван, Хонконгийг онцлсан бол тийм ноцтой зүйлийг бол хэлсэнгүй. Зүгээр илэрхийлэл нь бол Хонконгийн хууль явж байгаа шиг байна. Тэгээд Хонконгийн аюулгүй байдлын хуулийг батлагдах юм бол энэ Хятадын байр суурь нь юугаас сайн тодорхой олж эхэлж байгаа гэсэн. Хонконгийн ерөнхийдөө 100% Бээжингийн засгийн газрын мэдэлд орно. Одоогор бол гадаад бодлого, мөнгөний бодлого, зэрэг стратеги аюулгүй байдлын бодлогын тал дээр бол Бээжингээс хамаарлалтайгаа бусад асуудлаар бол Хонконг бол нэлээд бие даасан статустай байгаа шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр бол Хятадын ардын их хурлаас ер нь гол энэ хурлын анхаарал татж байгаа сэдэв бол Хятадын эдийн засгийн асуудал байна шүү. Цаашдаа Хятад хэрхэн эдийн засгийн хувьд одоо дэлхийд давмгаа болох уу, ингэснээр дэлхийн улс төрийн бодлогод Хятад монопол давуу хэрэгтэй болох гэсэн л зорилтуудыг тавьж байгаа шүү. За Хятад Америкийн худалдааны маргаан дээрээс нь COVID-19-ийн хариуцлагын асуудал, Хонконг, Тайваны асуудал, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын асуудал гээд маш ийм өргөн хүрээтэй маргаанууд гарч ирж байна л да. Энэ нь одоо эх 11 сард болох Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой юу? Трамп ерөнхийлөгч ер нь сонгуулийг ухтаж бас энэ асуудлыг ингэж илүү их хурцаар анхаарлын төвд гаргаж ирж байна уу? Зорилготойгоор ч гэдэг юм уу те? Тэгж үзэж байгаа судаач тийх байна. Америк дотроос тэгж үзэж байгаа шиг байна. Тэгэхээр Америк төргөтэй барууны улсууд Хятадын одоо вирусны хариуцлагыг Хятад улс дангаараа өөрөх ёстой гэдэг энэ байр суурь нь бол ерөөсөө уржигдрын Хятадын гадаад явны хэвлэлийн төлөөлөгчийн хэлж байгаагаар бол энэ бол зөвхөн Трамп 11 сарын сонгуульд дотоод нэр хүндээ өсгсөн л юм бодлого. Тэрнээс өөр бол асуудал бол байхгүй. Тийм ээ. Тэгэхээр Трампын нэр хүнд гэдэг асуудал, Трамп одоо 11 сард болох Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд ялагдах уу гэдэг асуудал, коронавирусын асуудал нэлээд их том төвшөртэй болчлаа л да. Яг тэгэхээр 2-3 сард Трамп нэлээд хаан хандсан асуудал. Тэр нь бол нууц биш. Тэгээд энэ үед бол арц намын одоо нэр дэвсгчдийн сумгаа болж исэн. Тэгээд Жо Байден үлдлээ шүү дээ түүний өрсөлдөгчөөр. Тэгэхээр коронавирусын асуудлаас болоод Америкийн эдийн засаг 29 оны санхүүгийн одоо их хямралын дараах үеийн одоо дараа тохиолдсон хамгийн том хямрал болж байна гэж судлаачид үзэж байна. Өнөөдөр ажилгүйд 16% болчихлоо. Зарим судлаачид үзэж байгаа бол ажилгүйд 30% хүрнэ гэсэн таам өглөө. Яг өнөөдрийн байдлаар 37 сая Америкийн нэгдсэн улсын иргэд ажилгүйдлийн тэтгэмж хүртсэн байна. Америкийн нэгдсэн улсын маш олон үйлчлэгээний салбарууд болоод үйлдвэрлэлийн салбарууд зогсон байдалд орсон. Эдийн засгийн ер нь хасах зүйлтэй гарахаар л багш байна. 2020 оны эдийн засгийн төлөв байдал. Энэ нь нөгөө Трампын коронавирусээс өмнөх байсан өсөжсэн нэр хүнд. Ягаад гэвэл Трампын үед ажилгүйд хамгийн бага түвшинд ирлээ шүү дээ. Энэ бүх нэр хүнд нь бол сөргөөр нөлөөлж байгаа шиг байна. Тэгэхээр коронавирусын асуудлаар явуулсан Трампын бодлого нь өөрөө алдаатай байсан гэдэг мессеж. Энэ нь Трампыг 11 сард сонгуул ялагдах хүртэл магадгүй нөлөөлж болох тохиолдолд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трампын хувьд энийг хятадд тоох гэсэн. Энэ гол асуудал бидэнд биш. Трампын засгийн газрын одоо сорндөш ухааны хятадын одоо эрх баригчдын асуудлыг нуусан. Тийм ээ, дээр нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын энэ асуудлыг хятадын энэ байр суурийг дэмжсэн. Энэ бүхнээс болж Америкийн нэгдсэн улс өнөөдөр ийм байдалд орчод байна гэдэг л бүх алдаа одоо мадгийг хятадд өөрүүлэх гэсэн ийм байр суурьтай байна гэдэг олон судлаачид үзэж байгаа. Тэр ч бас үнний хувьтай юм шиг. Өнгөрсөн өдөр Оксфордын их сургуулиас Трампын рейтингийг 11 сард болох ерөнхийлөгчийн сонгуулийн рейтингийг бол Жо Байденыг ялна гэдгээр хавхтаа гарч иж та. Тэгэхээр Трампын нэр хүнд бол энийг дагаад бас унжил баг шүү.
За коронавирусээс болоод дэлхийн эдийн засаг хямралтай нүүр тулах нэ гэж олон улсын байгууллагууд хүртэл анхааруулсаар л байна. Дэлхийн 1-2 том эдийн засаг болсон Америк хятадын эдийн засаг өөрсдөө бас хас үзүүлэлт рүү орж ирж байна тийм ээ. Тэгэхээр яг ийм нөхцөлд энэ хоёр тэргүүлэх гүрэн дипломат маргаанаа үргэлжлүүлээд олон улсынхаа нөхцөл байдалд анхаарал хандуулахгүйгээр ингээд үргэлжлүүлээ яваад байх уу? Эсвэл одоо худалдааны маргаанаа цэглэх 2 дахь шатны гэрээ рүүгээ орох болов уу? Ойрын төлөв нь юу яаж харагдаж байна? За энэ бол миний л бодол шүү. 11 сарын болох ерөнхийлөгчийн сонгуулийн дараа л асуудал шийдэгдэх болов. Хэрвээ мэдхгүй одоо Трамп ялчвал энэ хятадын эсрэг явуулж байгаа бодлого бас үргэлжлээд явах магадaltaй. Жо Байден буюу Арц намынх нь хэрвээ ялалт байгуулаад засагцархаанд шийдвэр гаргалтын төвшөнд очих юм бол байр суурь эргээд өөр өнцгөөс харах тийм магадлал бас байна. Хятадын хувьд бол шийдвэр гаргагчид солигдохгүй. Энэ бүхэтийн ардын их хурлаас тодорхой шийдвэрүүд гарна. Гэхдээ шийдвэр бол урьдчилсан байдлаар бол хятадын эдийн засгийн төлөв байдлыг дахин шинээр тогтоохоор шийдэж ах шиг байна. 6.8-аас 6.1 рүү буулгасан гэсэн зарим судлаачдын төлөв байдал харагдаж байна. Гэхдээ хамгийн том асуудал бол бүгд найрамдах хятад ард улс технологийн салбар дээр тэргүүлэх байрсаараа хадгалсан тохиолдолд дэлхийн бодлого тэргүүлнэ гэдэг. Тэр юм руу бол цогцолтгүй орчлоо. Тэгэхээр юу үнэн гэдэг бол тэр үнэн гэдэг шиг хятад 5G технологи 6 жилийн хугацаанд 1.4 их 80 долларыг хөрөнгө оруулалтыг оруулахар боллоо. Өөрөөр 10 их 80 юаны хөрөнгө оруулалт. Гол хөрөнгө оруулалтанд ямар компаниуд руу чиглэж байгаа нөхөр Tencent, Huawei, Alibaba гэсэн үндэсний компаниуд руу чиглэж байна. Дээр нь хятадын зах зээл дээрх технологийн салбарт өрсөлдөж байгаа Ericsson, тийм ээ, Cisco гэх мэт барууны компаниудыг шахаж эхэлж байна. Тэгэхээр энэ байдлаас ингээ харах юм бол NASA-гийн X одоо хуучин тэргүүр дараагаар ажиллаж байсан хүний хэлж байгаагаар бол ирээдүйд 5G технологиг хийн хан тэр дэлхийг хянаа гэдэг юм бол осол түүнэл юм шиг байна. Тэгэхээр энэ байдал цаашдаа хятад технологийн салбарт хөрөнгө оруулалтаа нэмээд ингээд хүчээ нэмэгдүүлэх байр суурь бодлого явуулаад ирэхээр Америкийн нэгдсэн улс тэрийг тогтоон барихын эсрэг бодлого өргөжлүүлэх нь бол дамжихгүй л байна. Тэр нь бол Тайван, Хонконг вирусын асуудлаараа буруутгаж байгаа байдал, тарифын хямрал. Тэгэхээр хоёр дахь шат тарифын одоо дипломат тохиролцооны хоёр дахь шат ойрын ирээдүйд ер нь бол энэ жилдээ бол харагдахгүй гэж бодож байна да. За одоо бол олон улсын гол шинжээчдийн дунд нэг маргаан өрнжин л да. COVID-19 цар тахлын дараах дэлхийн ертөнц ямар байх вэ гэдэг дээр. Энэ дээр таны бодлоор ямар байх вэ? Америк давмгаалсан хэвээрээ байх уу? Эсвэл хятад төвтэй дэлхийн ертөнц болж хувирах уу? Зүгээр ерөнхий том системийн хувьд бол системийн хүчний төв, хүчний тэнцвэр Аз дорн технологиуд дундаа хятад руу ирэх процесс бол явагдаад бол удаж шүү дээ. Зүгээр COVID-19 энэ процессыг жоохон хурдлуулчул гэж харагдаж байна. Өөрөөр хэлбэл баруунаас Европ, Америк төвтэй дэлхийн улс төрийн бодлого нь хятад төвтэй дорны бодлого болж хувирах энэ үйл явц бол коронавирусын одоо юунаас л шалтгаалж нэлээд хурдсаж байгаа шиг байна. Яг тэгэхээр өнөөдөр Европын эдийн засаг маш хүнд байдалд орчлоо коронавирусаас. Америкийн эдийн засаг өөр зогсон гуйтгай байдал руу орж ийн. Өнөөдөр таамаглахын аргагүй байна. Тэгэхээр энэ амралтын өдрүүд дээр Трампын хүсэж байгаа юм бол одоо Америкийн 50 мууж улсуудын одоо засагсархаанд хандаж хөл хоройг сааруулах, дахиж одоо үйлчлэгээ эдийн засаг сэргээх талаар явж байгаа шиг байна. Гэхдээ энэ 7 хоногуд 2-7 хоногийн байдлаар бол эргэж сэргээсэн газруудад вирусын халдвар дахиж их хүчтэй тархаж байгаа байдал бол эргээд энэ эдийн засгт нь асар хүнд дарамт цаашдаас л үргэлжлэх юм шиг байна. Тэгэхээр энэ үйл явц хятад руу эргэж байгаа энэ үйл явц бол цогцолтгүй гэдэг нь бараг тодорхой болж байна. А зүгээр хуулбар бол янз бүр байх шиг байна. Миний харж байгаа нэг 3 хуулбар байх шиг. Нэг нь бол баруун Америкийн нэгдсэн улс болоод хятад гэсэн юм хүчний хоёр том туйл өсөж асуудлыг явандаа хүчний тэнцвэрийг хадгалах замаар одоо хоёр төв систем маягийн зүйл бий болж гарч ирэх бол улсын харилцаанд. Гэхдээ нэг энэ дээр нэг асуудал байгаа нь гэхээр Европ өөрөө маш хүнд байдалтай байгаа. Европ дотроо өмнөд Европ болоод зүүн Европын улсууд бол хятадаас нэлээд хамааралтай болж эхэлж байна. Хятадын эдийн засгийн тусламжинд найдаж эхэлж байна. Тэгэхээр Европын холбоо маань өөрөө том асуудалтай болоод эхэлж байна. НАТОгийн механизм ч нэлээд хүндрэлтэй болж эхэлж байна. Энэ нөхцөлд Европгүй Америк бол нэлээд хүнд байх бол. Хоёр дахь хуулбар бол хятад амгаас хуулбар. Өөрөөр хэлбэл олон улсын харилцаа дэлхийн дэг журам ерөөсөө нөгөө Бреттон Вудсын систем тогтсон энэ 2 дугаар дайны дараах систем дээр нь Вашингтоны тохиролцоо гэж нэрлэдэг байгаа энэ бүх үйл явц бол хятад руу шилжих, Бээжин рүү шилжих энэ процесс одоо
үргэлжлсээр хятад дэлхий дээр улс төрийн хувьд хамгаалах. Гурав дахь хувилбар нь бол одоо шинэ олон улсын харилцааны дэг журам тогтох. Энэ нь бол илүүтэй либерал сонсогдож магадгүй л дээ. Юу гэхээр олон улсын харилцааны системд байгаа энэ институцууд буюу нэгдсэн үндэсний байгууллагын олон талт механизмууд цоо шинээр тавигдах. Энэ бүх системүүд шинжлэгдэх. Өөх яриа хэлцээрүүд одоо 2021 оноос гэдэг юм уу тийм ээ. Одоо Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн дараа ч гэсэлээд шинэ механизмууд бий болж гарч ирэх. Шинэ одоо дэлхийн одоо дид системүүд бий болох. Ингэснээр дэлхийн цоо шин дэг журам тогтох гэсэн ийм гурван магадлал. Зүгээр би яг судлаач гэж ярих юм бол тэр үнцгээс харах юм бол яг улс төрийн реалист онлын үднэс үзэх юм бол үнцэрхэг үзэл одоо өөртөө үндэсний ашиг сонирхлоо дийдэлсэн олон улсын механизм байр суурь алдсан өөрөлд хүчтэй төр тусуудын одоо хүчний төлөөх тэмцэл энэ ойрын ирээдүйд үргэлжлэх болов гэж таамаглаж байна. Гэхдээ хятад нэлээд давмгай байдалтайгаар үргэлжлэх болов. Тэгэхээр өнөөдрийн коронавирусээс гарч байгаа үр дагавар хямралыг бол хятад ер нь бараг даваад гарчлаа. Тэгээ дараагийн шат руу орж байна. Эдийн засгаас иргэн босгох. Тийм ээ. Технологийн салбарт тэргүүлэх. Технологийн салбарт тэргүүлээд эхэлнэ гэдэг бол дэлхийн эдийн засгийн улс төрийн бодлогот ер нь дамаа тэргүүлнэ л гэсэн ийм байр суурь харагдаж байна. Өмнөх 100-ны онлоор бол их газрыг эзэнсэн дэлхийн бараг захирна гэдэг ийм онол үйлчилж байсан бол орчин үеийн энэ нийгэмд технологиг хэн хөгжүүлж атгах чадчихээн тэр бол дэлхийг захирна гэсэн ийм одоо бас шинэ зүйл гарч ирж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр ийм үед нөгөө Америкийн нэгдсэн улсын холбоотон түнш улс орнууд хаана байх вэ? Хятадын талд хин зогсох болоо гэдэг дээр бас судлаачид байр сууриа яаж илэрхийлж байна? Оросын холбооны ус жишээ нь аль чиглэлд нь байх вэ? Өнөөдрийн олон улсын харилцааны нэг онцлог маргаашийг таамаглахын аргагүй байна. Ерөөсөн маргааш өглөө юу болоод усаад ирэхийг одоо таамаглахын аргагүй. Судлаачид маш олон янзын хувилбарууд одоо дэвшүүлж байна л да. Хятад давмгаалсан дэлхийн одоо улс төр эдийн засгийн дэг журам тогтхоос энийг хэрэгжүүлэхийн тулд энийг бодит байдал болгохын тулд технологийн салбартаа давмгаалах хэрэгтэй нэгт. Хоёрт нь бүс ба замыг бодит ажил болгох хэрэгтэй. Гуравт нь энэ дэлхийн эдийн засгийн одоо энэ институцууд буюу механизмуудыг улс төр эдийн засгийн механизмуудыг цоошин гаргах. Тэрийг бол ажиллаж эхэлсэн шүү дээ. Азийн дэд үтсийн хөгжлийн банк энэ одоо дэлхийн банкны эсрэг хөлбөрийг гаргаад ирсэн байж байгаа. Эндээ мэдээж хятад өөрийнхөө стратегийн одоо энэ бодлогоо хэрэгжүүлэхэд татж байгаа түншүүдийн дотор бол Оросын холбооны ус хамгийн том байр суурь эзэлж байгаа. Гэхдээ Оросын хувьд өнөөдөр бас нөхцөл нэлээд хүнд байна. Путиний рейтинг урд хожид байгаагүй онцсон 51% гэж ах шиг байна. Гэхдээ энэ бол Путиний талыг баримтлагч одоо хэвлэл мэдээллүүдийн хэрэгжилж байгаа прогноз шүү дээ. Тэгэхээр Оросын холбооны улсын хувьд бол энэ коронавирусын халдвараас үүдэлтэй эдийн засгийн хямрал дээр нь Сауди Арабтай хийсэн нефтийн хямралаас үүдэлтэй дэлхийн зах зээл дээрх нь нефтийн үнийн уналтаас үүдэлтэй эдийн засгийн хямрал гэх мэт чинь олон зүйлүүд Оросын өмнө томоохон сорилт болж байна. Айлгой Путиний засгийн газрын өмнө. Тэгэхээр Орос өөрөө яг энэ байдал дээр хятадтай түншлийн стратегийн түншлийн байдлаар хадгалаад хятадын эдийн засгт болтуудад явах уу эсвэл баруунтай одоо цаашаа хамтын ажиллагаа өргөжлүүлээд прагматик гадаад бодлого явуулаад Оросын цэвэр одоо гадаад бодлого бол Евразийн онол дээр суурлаад маш тийм төрөмгийн гадаад бодлого яваад байна шүү дээ. Гэтэл тэр барууны улсуудтай эдийн засгийн хоригоо сааруулах замаар тийм ээ дэлхийн зах зээл дээрх нефтийн үнийг одоо яриад хилцээрийн замаар өсгөх замаар гэх мэт объектыг хийж за тэгээд коронавирусын цар тахлаас хэрхэн гарах уу гэдэг том асуудал Оросын өмнө том сорилт болж байна. Тэгэхээр хятад дэлхий дээр дэлхийн улс төрийн бодлого тэргүүлэх байр суурьтай болох үед хятадыг дагах улсууд бол бас нэлээд бага шиг байна. Бүс ба замын хүрээнд авах юм бол 70-80 улсын проектын төсөлд багтаж орно. Дээр нь Оросын холбооны улсаас гадна энэ зүүн Европын Унгар, Тэмэр, Румын тэргүүтээ дээр нь өшөө өмнөд одоо Европын Итали, Испани, Модуу, Грек гэх мэтчлэн улсууд бол хятадын эдийн засаг ялч аргагүй хятадын эдийн засгаас хамааралтай болцсон энэ нөхцөлд хятад тэргүүлсэн энэ байр суурин дээр л явах. Америк нэгдсэн улсын хувьд бол нэлээд экзэгтэй байр суурин дээр Трамп энэ дээр тал дээр өөрийн одоо уламжлалт түнш гэж олсодтой яриа хэлцээр дипломат бас сайн яриа хэлцээрүүд их ёстой юм болов. Өнөөдрийн байдлаар Австрали Трампыг дагснараа бас нэлээд том гисхийлийг хятадын талаас хүртээд байна шүү дээ. 10 буудаан дээр 80% тариф. Дээр нь өнөөдрөөс эхлээд нүүрсний экспорт дээр Австралийн нүүрсний экспортыг зарлах тухай эдийн засгийн газрын байр суурь гарч байгаа шүү. Гэх мэтлээ ингээд аваад үзэх юм бол
Америк хятадын дипломат гэж дайн гэж нэрлэгдээд байгаа, маргаан гэж нэрлэгдээд байгаа энэ зүйл бол цаана цэвэр дэлхийн улс төрийн бодлого, дэлхийн геополитик, дэлхийн дэг журмыг төлөөх тэмцэл өрнөд явж байна. Системийн хувьд өөрчлөлт, томоохон өөрчлөлт явж байна. Энэ өөрчлөлтөөр COVID-19 бас хурцсагч шиг боллоо. Нөхцөлөдийг нэлээд төвхтө драматай болгочих шиг боллоо. За бидний урилгыг хүлээн авч маш сонирхолтой яриа өрнөсөн зочин танд баярлалаа. Өөрсөнд баярлалаа. Үзэгчдээ бид Дэлхий дахинд тойм хөтөлбөрийнхөө энэ удаагийн дугаараар бүгд найрамд хятад улс болон Америкийн нэгдсэн улсын хооронд өрнөж байгаа дипломат маргааныг тойрсон сэдвийг онцоллоо. Энэ сэдвээр бид Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн багш доктор П.Мягмардоржийг студид авирж ярилцлаа. Бидний хөтөлбөрийг сонгож үзэж байгаа үзэгчид та бүхэндээ баярлалаа.